Энэхүү подкастуудаараа гэмт хэрэг, болсон явдал, сэтгцийн гач үйлдэлүүдээс үүдэлтэй хүн амны хэрэг зэргийг хүмүүст сэрэмжлүүлэх үүднээс бэлтгэж та бүхэндээ хүргэж байна. Дээрх агуулгуудын хүрээнд сэтгэл санаа тавгуутах магадлалтай учраас жирэмсэн эхчүүд сэтгэл санаа докторгүй байгаа үедээ мөн 18-аас доош насныхан сонсохгүй байхыг зөвлөе. Энэ нь хувь хүний сонголт учраас хэрв сонсох явцад контентын ярианы агуулгаас болж сэтгэл санаа тагвархвал таныг сонсгоо зогсоогоорой гэж зөвлөе. Crime Station Podcast. Бүгдээрэнд нь амралтын өдрийн мэнд хүргэе. Та бүхэнд 146 дахь подкаст маань хүрэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаараар би та бүхэнд Америк даяар, магадгүй дэлхийд даяар хамгийн аюултай алуурчин гэж нэрлэгдсэн хүний талаар ярьж өгөхөө сууж байна. За энэ удаагийн дугаар маань нэлээд муухай деталуудтай учраас эмзэг дэлбэнүүд сонсоод хэрэггүй гэж зөвлөмөр байна. Ер нь болсон явдал ч юм уу эсвэл арай зөөлрүүлж ярьсан дугаар дээрээ ийм сануулга би бол хэлдэггүй болохоор эвгүй юм сонсоод бодхоо болж чаддаггүй бол энэ удаагийн дугаарыг алгасаарай гэж зөвлөе. За ингээд гол яриараагаа орцгоё. Америк нэгдсэн улсад дэлхийн хамгийн аимшигт гэмт хэрэгтнүүдийн зарим нь төмөр торны цаана одоо хүртэл хоригдсоор байгаа. Калифорни мужид орших нэг шорон дэлхийн хамгийн хэрцгий, хамгийн аюултай алуурчдын нэгийг хорьсон хിവэр байгаа. За энэ хүний нэр нь өнөөдрийн яригдах Джейми Осуна гэх хүн байгаа. За тэр бол хохирогчдоо шоронгийн дотор байсан ч гадна ч торчлоож исэн. За Осунагийн хүчирхийлэл, аллах үйлдэх төвшин нь бол цэвэр тийм садист шинжтэй. Түүний зан авирыг харахад бол хэрвээ боломж олдох юм бол огтхон ч эргэлзэлгүйгээр хоёр дахь удаага бодохгүйгээр чамайг ална гэсэн тийм мэдрэмж төрдөг юм байна. Нүүр дүүрэн шивэстэй. За аимшигтай төрх нь бол түүнийг Америк нэгдсэн улсын шоронгийн системд хамгийн аюултай хүмүүсийн нэг болгосон. За Джейми Осунаг 1000 нүүртэй хүн гэж хочулж нэрлэдэм байлаа. Та бүхэн магадгүй энэ хүний царайг TikTok дээр ч юм уу эсвэл Instagram дээр ер нь бол харж исэн байх гэж бодож байна. За шивэснийхээ ачаар тэр баг ингээд танигдахааргүй болтлоо өөрчлөгдсөн. Тийм болохоор шивэс нэмэх болгондоо тэр бол өөр нэг нүүртэй болдог. За түүний нүд нь бол тасгаар өнгөтэй. Тиймээс хэрэг нүд рүү ингээд харах юм бол анх уулзахад ингээд хүн рүү харж байгаа юм шиг огт санагддаггүй. Шоронгийн харуулууд хаалгыг онгойлгож дотогшоо ороход зог тусаад тэр мэдрэмжээ олвол цэвэр муу ёрын мэдрэмж гэж тайлбарласан байдаг. Калифорни мужийн Кингс тойрогт байдаг Коркоран гэд мужийн шоронд 3000 гаруй гэмт хэрэгтэн одоогоор хоригдож байгаа юм байна. За Коркоран мужийн шорон нь Америкийн хамгийн нэртэй аимшигтай хоригдлуудыг байлгаж ирсэн түүхтэй. За энд нь болохоор Чарлз Мансон, Родни Алкала, за мөн Golden State Killer гэдэг хочтой Жозеф Де Анжело гэх хүмүүс бол багтдаг юм байна. За тэгээд ийм нэг үг байд юм байна. Коркоранд очих юм бол чи үзэх ёстой бүх зүйлээ үзнэ. Өөрөөр хэлэх юм бол жинхэнэ утгаараа хүртэх ёстойгоо хүртэнэ гэсэн муу ёрын үг байд юм байна. За энэ шоронд бүх муу мухай зүйл чамд тохиолдно. Хинээч очихыг хүсээгүй тийм шорон гэж ойлгож байна. Тэгэхээр энэ шоронгийн хамгийн аюултай хоригдлуудын нэг бол яхаарахгүй Джейми Осуна гэдэг хүн байдаг. За энэ хүн Лос Анжелес хотын хойд зүгт байдаг Bakersfield гэд хотод 1988 оны 3 сарын 7-нд төрсөн юм байна. За яг энэ төрсөн гэдэг Bakersfield гэд хот нь өөрөө Калифорни мужийн жинхэнэ ялцарсан газар гэсэн муу нэртэй. За энэ хот бол үндсэндээ бүлэглэл, хүчирхийлэл, харт амхны хөндий гэж хэлэгддэг. За гэмт хэргийн гаралт бол маш өндөртэй. Аллахын тоо статистикийн хувьд дээд түвшнийх гэж тооцогддог. 2020 он гэхэд бол Америк нэгдсэн улсад хүн амны гэмт хэрэг гаралтаар эхний 10 хотод багтжсэн байна. Тэгээ энэхүү хүчирхийлэлтэй орчин Осунагийн амьдралын салшгүй хэсэг нь анханасаа байсан юм байна. За Джейми Осуна бол өөрөө хүчирхийллийн хохирогч байсан. Түүний ээж нь маш хайхрамжгүй нэгэн байсан гэдэг. За тэгээд хойд эцэг нь түүнийг бол байнга зудаж тарчлаадаг. Тэрийг нь ээж нь тоодоггүй байсан. За зарим үед босоод дүүнэр нь ингээд хоол идэж хахад түүнд бол ерөөсө хоол өгдөггүй байсан юм. Түүнийг нохоо шиг ингээд шалан дээр сууж агаад хоол идэхийг зөвшөөрдөг
зөвшөөрдөг байсан гэж хүртэл ярьдаг. За тэр бол бага байхдаа явж исэн машинаас шидэгдээд модноос зүүгдэж үлдэж исэн. За гэр бүлийнхэнтэйгээ хамт хооллохыг нь хориглдог, бороонд гадаа унтдаг байсан гэх мэт одоо аимшигтай хүүхэд насыг туулсан юм байна. За энэ тухайга Осуна бол ярихыг огт хүсдэггүй. Тэгээ сэтгцэн эмгэг болон psychopath шинж чанарууд бага наснаасаа одоо илэрч эхэлсэн гэж үздэм билээ. За жишээ нь тэр бол гэрийнхээ тэжээвэр амьтныг пэйчэнтэй хийгээд бас нэг муурыг болохоор хөлдөөгчөнд хийж исэн удаатай юм байна. Энэ мэтчлэн одоо ингээд бага наснаасаа харгас зүйлийг энгийн юм шиг хийдэг нэгэн байжгаад 15 настайдаа анх цагдаад баривчлагдаж Калифорни мужийн хүүхдийн цэсэн өмгөөлөх рүү шилжүүлэгдсэн. За тэрнээс хойш өсвөр нас тэгээ залуу насныхаа ихэнх цаг хугацааг янз бүрийн одоо хорих байгууллага шоронгуудаар орж гарч өнгөрүүлсэн. За түүнд бол харт тамхитай холбоотой хэрэг, хулгай, хүчирхийллийн гэмт хэрэг, за зэвсэг ашиглаж халдлага үлдсэн. За нэг удаа бүр хүн алхахыг завдсан хэрэг хүртэл тогтчихсэн. За Осуна бол өсвөр наснаасаа гэмт бүлэглэлд орсон болохоор олон жилийг бол хүчирхийлэлтэй орчинд өнгөрүүлсэн. 2008 оны 12 сард Осуна нэг үдшилтэд явж очиод тэнд нь бол нэг эмэгтэй анхаарлыг нь татсан байгаа. Тухайн эмэгтэй сүүлд нь Осунатай гэрлэж эхнэр нь болсон байдаг. За гэхдээ энэ эмэгтэй бол нэрээ нууцсалж яриа өгсөн билээ. Би Джейми Осунатай үдшилтэгийн үеэр анх танилцчихсан. Манай хамаатны дүү тэр үдшилтэд нэг найзыгаа дагуулж ирсэн байсан нь Осуна байсан. Тухайн үед тэр насанд хүрсэн, бие бэлдэр сайтай, үдшилтэд ирсэн бүх хүмүүстэй эвтэй харьцааж тухайн үед царайлаг, ер нь нүдэнд дулаахан нэгэн байсан. За тэгэж байжгаад хүмүүс хооронд маргаан дэгдэж Осуна хутга шуурч аваад нэг залууг хөөж, цээжийг нь хутгаар зөссөн. Яг нэвт бол дүрэгүйсэн, харин зүсээд өнгөцгөн тийм шарах үүсгчихсэн байсан. Үдшилтэд тэр дороо тарсан байгаа. Цагдаа нар удалгүй одоо явж очиод бүгдийг нь бол тараасан. Осуна энэ хэрэгээс болж шоронд орсон ч гэсэн тухайн одоо шинээр танилцсан эмэгтэй энэ хоёр дөнгөж танилцсан байсан болохоор бие биедээ татагдаад холбоотой хിവэрэ байнга захидлаар харилцдаг байсан. Тэгээ суллагдсанаас нь хойш нэг жилийн дараа гэхэд энэ хоёр хүн бол улам илүү ойр дотно болж уулзаж эхэлсэн. За энэ эмэгтэй болохоор одоо энэ Осуна гэдэг залууга нэлээ одоо ахмаг насны тийм эмэгтэйсэн юм билээ. За тэгээд судлагдах үеэр нь би тосч аваад нүүрэн дээрээ тэр шивэстэй болцсон байсан. Инэмсгэлсэн Joker маягийн шивэс бас алмазан дүрстэй шивэс байсан. Тэгээд тэр шивэс нь надад арай дэндүү санагдчихсан гэж ярьсан байсан. За тэгээд Осуна бол одоо тийм аимшигын шивэстэй болцсон байсан ч гэсэн эмэгтэй нь бол огт тоогоогүй хутга байраад хүн рүү дайрч гимтээсэн хэрэгээр шоронд суусан ч гэсэн Осунагаас энэ эмэгтэй айгаагүй байгаа. Осуна түүнд бол сэтгэл судлалын чиглэлээр сургуульд сурах хүсэлтэй байгаа. Тэгээд философи гэх зөвлөлд сонирхолтой. Тэр салбарын талаар нэлээдгүй мэдлэгтэй гэж өөрийгөө ярьдаг байсан байгаа. Яг тухайн үедээ найз бүсгүүд нь Осуна бол нэлээд тийм ухаалаг, тийм хүн шиг одоо санагдаад тэгээд холбоогоо таслахгүй явсаар агаад удахгүй тэр бол жирэмсэн гэдгийг олж мэдсэн юм байна. Тэгээ харилцаа нь улам бүр гүнзгийрж эхэлсэн. Тэр үед би баг орноосоо босч чаддаггүй байсан. Харин Осуна надад маш сайн ханддаг. Байшинг бүхэлдэн цэвэрлэж, хүүхдэд минь тослож, надад хоол хийж өгч, жирэмсний туршид намайг үнэхээр эрхлүүлдэг байсан. За энэ эмэгтэй болохоор урдны амьдралаасаа нэг хүүхэдтэй болцсон байсан юм билээ. За ингээд хосууд дараа нь бол гэрлэхээр шийдсэн байгаа. Би ганц би ээж байж дахиад хүүхэд төрүүлэхийг уг нь бол хүсээгүй. Тийм болохоор энэ хүнд нэг боломж олгоод үзье гэж шийдсэн байгаа. За түүний ярьснаар бол хурим маань магадгүй бидний хувьд үнэхээр аз жаргалтай маш одоо сайхан өдөр болж өнгөрсөн. Жирэмсэн байхдаа өвдөх үед тэр надад хэрхэн анхаарал тавьж халамжилж ийсэн нь үнэхээр сайхан санагддаг гэж ярьсан билээ. За тэгээ тэр бол маш тийм тайван хамгаалагдсан юм шиг мэдрэмж төрдөг байсан. За гэхдээ бал сар болоод удаачгүй Осуна бол одоо энэ эмэгтэйд хүчирхийлэл үйлдэж эхэлсэн маа. Жирэмсний сүүлийн саруудад одоо түн рүү харсан ямар ч эрэгтэйг Осуна бол буруугаар ойлгодог. Бусад эрэгтэйчүүд чам руу ингээ ширтээд дэжтэй юунда хараад байгаа гэх мэтчлээ одоо айгүй их тэгж харддаг байсан маа. Тэгээ ямар сандаа нөгөө эхнэр нь ингээд би өрөөсөө ингээд хараад байгааг нь анзаарахгүй байна. Би өөрийгөө ингээд муухай олцсон, таргалаад ингээ илүү дэлжинтэй болцсон юм шиг санагдаж байгаа гэж тайвшруулж хэлдэг байсан маа. Гисэн эдэж Осуна бол эхнэрийгээ ингээд байнга чи миний араар тавиад байна гэж харддаг байсан маа. За тэгээ жирэмсний сүүл үед маргаан нь бол яг юунаас эхэлснийг энэ эмэгтэй санахгүй байгаа ч гэсэн эхнэрээ ол тэр түлхэж тухайн үед би ийм байдал нэлээд одоо жоохон хүнд байсан болохоор унах үеэрээ одоо нэг хавиргаа хугалж исэн юм. За тэгээ эхнэр нь бол яаралтай түргэн тусламж дуудаад за тэгээ шууд эвтгэр болсон. Тэгээ Осунагийн эхнэр эмнэлэгт одоо эмчлүүлээд харин хүүхэд нь бол одоо 9 минут байсан байгаа. Тэгээд энэхүү эхнэртэй хаалцсан хэрэгээр дахиад богино хугацаанд Осуна бол шоронд орсон. За тэгээд
түүнийг суллагдсны дараа нөгөө эхнэр нь бол өөрт нь одоо ойртохыг хориглосон тийм хамгаалах одоо шийдвэр гаргуулсан юм байна. Ингэсний улмаас одоо эхнэр нь бол Осуна гүүгээр ганцаараа одоо төрөхтөр байжгаад хүүхдээ төрүүлсэн байдаг. За тэгээ сүүлд нь болохоор ингээд хүүхдээ төрөх үед нь харах боломжийг чи надад олгосонгүй гэдэг дээр бол маш их ууралж исэн юм. Учир нь гэх юм бол тэр аав болохыг үнэхээр их хүсдэг байсан. За шинээр төрсэн хүүхдийнхээ төлөө тэд бол харилцаагаа аврахыг оролдоод одоо нөөрэс нь ингээд хол байлгах шийдвэргээд байсан шүү дээ. Тэрийгээ бол ингээ эхнэр нь өөрийн хүсэл дээрээ цуцалсан юм байна. Ямар нэг байдлаар одоо гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн бол одоо тусгай хөтөлбөрт хамрагдах тийм ёстой болдог. Тэр нь жишээ нь ингээд засарч зөв хүн болж төлөвшөх, за бас уур хилэнгээ хянах гэх мэт янз бүрийн хөтөлбөр байдаг. Яг тийм хөтөлбөрт Осуна уг нь бол хамрагдсан ба. За тэгээд дагвар нэг хүүхэд бас өөрийнх нь төрсэн хүүхэд эхнэртэйгээ ингээд дөрүүлээ нэг гэр бүл болсон. Гэхдээ аз жаргалтай гэр бүл гэсэн статус нь бол удаан үргэлжлээгүй. Тэр гэртээ хачаа ааш зан гаргаж удалгүй эхнэр нь түүнийг бол метамфетамин хэрэглэж эхэлснийг нь олж мэдсэн. За тухайн бодис Осунаг хий юмд итгэдэг, бас ууртай нэгэн болгож хувирсан. За тэгчээд нөгөөх чи эхнэрээ одоо ухаан алцтал нь боодог болж сэтгэл санааны хүчирхийлэл үзүүлж байнга одоо хянахыг оролддог, дарамтлагдаг, залмих, хий хоосон зүйлд итгүүлж одоо газлайтинг хийж эхлэх болсон юм байна. Тэгэхээр ер нь бол хайртай гэж хэлдэг эмэгтэйдээ ийм зүйл хийж чадах одоо эрэгтэй хүн бол замдаа тааралцсан хинт ч хамаагүй хүчирхийлэл үйлдэх нь бол бүрч амархан байх нь ойлгомжтой. За нэг өдөр бол Осуна одоо дагвар хүүдээ хүчирхийллээ одоо үзүүлж эхэлсэн. За түүнийг орон дээрээс төлөхөд одоо шалан дээр унагсан явдал нь бүх зүйлийн одоо ингээ хязгаарыг тогтоосон байна. Тэгээ эхнэр нь бол энэ бүх зүйл ингээд одоо бүр enough is enough хангалттай гэж шийдээд хамт амьдарч исэн гэрээсээ бол түүнийг хөөгөөд явуулсан. За ингээд явуулснаас нь хойш Осуна бол ингээд нөгөө эхнэрлүүгээ байн залгаж, сүрдүүлж чамайг ална одоо ингэн тэгнэ гэж занл хийлдэг болсон юм байна. За өдөрт ингээл 30-аас 40 мессеж ичдэг, 10-аас 15 дуудлага бүр ингээл тасралтгүй хийдэг, ингээл тасралтгүй дарамтлаад тэр үе нь бол энэ эмэгтэйгийн хувьд үнэхээр аимшигтай байсан ба. Тэгэж байж байгаа нөгөөх чи хэд хоног бол сургахгүй чимээгүй болсон. Тэгэхээр нь цагдаад баригдсан юм буу, юу болсныг нь мдээгүй. Ямар ч байсан ингээд айлгаж сүрдүүлсэн хүн хэсэг хугацаанд чимээгүй болсон чинь сэтгэл санаа нь баг зэрэг амарсан баг. Осунагийн эхнэр түүнээс мултарч чадсан ч гэсэн харамсалтай нь өөр нэг эмэгтэй түүний гараас бол мултарч чадаагүй. За Эл Марокко гэд хотын хамгийн одоо ядруухан хэсэгт байрладаг мотел ихэвчлэн одоо хар тамхичид болон биеийн үнэлэгчид орогнож одоо байрладаг байсан юм байна. За яг энэ мотелд 36 настай Эвет Пеня ойролцоогоор 3 сарын турш амьдарсан байсан. За энэ эмэгтэй хүүхэд наснда хүчирхийлэлд өртөж хэцүү амьдралтай өссөн. За тэгээ эцэстээ бол мансууруулах байдлын хэрэглээтэй болцсон. Тэгээ тэрийг авч хэрэглэхийн тулд биеийн үнэлдэг байсан гэж үздэм билээ. За энэ эмэгтэй бүр 6 хүүхэдтэй. Тэгээ амьдралын эрхэнд тийм зүйл хийж ийсэн үү гэдг нь бас тодорхойгүй байсан. За тэгээ 2011 оны 11 сарын 8-ны шөнө Осуна энэ одоо Ивет гэдэг эмэгтэйтэй хамт мотелийн өрөөнд байсан байгаа. Харамсалтай нь тэр бол амьд үлдэж чадаагүй. За тэр толгойнхоо ард хэсэгтээ маш хүчтэй цохиулсан. Дараа нь хид хідэн утгаар нуруулан олон удаа хутгалаад бараг тарчлах байдлаар хөнөөсөн байсан. Бас хүзүүндээ боолгуулсан уул мөртөө амруу нь одоо баахан зүйлж ихсэн байдалтай одоо олцсон юм билээ. За Эвет гэх эмэгтэйг маш одоо хэрсгий байдлаар хөнөөснийхөө дараа нөгөөх чинь одоо эхнэрлүүгээ залгаад одоо чи мэдээ үзээрэй. Эл Марокко мотелд би нэг эмэгтэйг алсан. Тэр эмэгтэй чамтай адилхан санагцсан. Одоо би чамайг алж чадна гэдгээ мэдлээ. Дараагийнх нь чийшүү гэж ярьсан байдаг. За эндээс нь харахаар одоо хэрвээ эхнэр нь түүнийг орхиж хайж яваагүй бол сүүлдээ яг ингээд гарт нь амиа алдаж дуусах байсан гэдэг нь тодорхой байдаг. За тэгээ Осунатай ярьсныхаа дараа нөгөөх ч одоо цагдаа руу мэдээж дуудлага хийгээд Эл Марокко мотелд хэн нэгэн халдлагад өртсөн, шархацсан эсвэл амиа алдсан талаар одоо асууж лавлсан чинь дуудлагыг авсан албан хаагч тэрийг нь ерөөсөө тоогоогүй юм бэлээ. Тэгээд 11 сарын 13-нд буюу одоо хэрэг гарснаас бүр 5 хоногийн дараа шавж устгагч одоо тэдний өрөөг шалгахаар явж ороод тэгээд одоо зохицыг нь олсон юм бэлээ. За удаагүй сонин дээр Эл Марокко зочид буудлаас эмэгтэй хүний цогцос олдлоо. Энэ талаар ямар нэг зүйл мэдэх хүн байвал холбоо барина уу гэсэн зүйл бичсэн байхаар нь сандраад нөгөө одоо эхнэр нь ахаад шууд цагдаа руу залгасан байна. За тэгээ нөгөөдөл нь болохоор 5 минутын дотор Осунагийн одоо эхнэрийнт нь явж очоод тэгээд аваад 10-аас 12 цагийн турш байцаалт хийсэн.
За тэгээ энэ үеэр Осунагийн үйлдэлсэн хэрцгий хэргийг илүү наривчилсан байдлаар танилцуулсан. За Evet Pena бидээ бол нийт 57 удаа хутгалуулсан шархтай. Нуруунд нь 3 хутга бас том хайч зоогдоод шигтцэн. За тэр чигтэн ингээд одоо хатгаж зоогоод орхисон байсан гэсэн үг. Бас бэлэг эргэтнэлөө нь одоо бүр ингээд хид хидэн удаа хутгалж бас хүчинсэн уул мөр байсан. За түүнийг одоо цогцост задлан шинжилгээ хийсэн эмч нэг биш бүр 3 үхлийн шалтгааныг дүгнэлтэндээ бичсэн байсан. За нэгт бол толгойдоо мохоо зэвсгийн цохиол, 2 дугаарт амьсгалыг нь боогдуулсан, 3 дугаарт хурц зүйлийг хүчээр хэрэгэлсэн гэмтэл гэж бичигдсэн байсан. Тэгэхээр хохирогч эмэгтэй одоо нэлээд аимшигтай байдлаар тарчлуулж амиа алдсан гэж эндээс бол харагдаж байгаа. За тэгээ энэ мэдээлэл олон нийтийн дунд тарж нийгэм даяараа одоо айдаст авцсан. За хэргийн хэрцгий байдал, тарчлааж хөнөөсөн бас садист шинжтэй байсан нь олон нийтийг цочирдуулж маш их анхаарал татсан юм. За тэгээ тухайн үед ерөөсөө л одоо өглөөний 6 цаг, үүд дунд, оройн 8 цаг бас шөнөөсөн ч хамаагүй ингээл зурагтаа асах болгонд Осунагийн үйлдэлсэн хэрцгий гэмт хэргийн талаар одоо ярьж исэн. Тэгээ мэдээж Осунагийн эхнэр бол цагдаа дээр байцаалт өгөөд хин алсан гэдгийг хэлээд өгсөн болохоор хэргийн одоо хамгийн гол сэжигтэн гэгдэж хаасайгүй тэр бол эрен сурвалжлагдаж эхэлсэн юм. За нөгөөх чи өөрийг нь цагдаа нар хайж байгааг мэдсэн даруйда эхнэрлүүгээ залгаж чим үү урвагч чамайг дараагийнхаа хохирогч болгож ална гэх мэт занал хийлж байнга сүрдүүлж байсан. За тэгээд цогцос олдсноос хойш 5 хоногийн дараа 11 сарын 18-нд Джейми Осунаг баривчилж чадсан юм байна. Bakersfield-ийн төв хэсэгт байдаг хамаатных нь хүний гэрээс түүнийг барьсан байгаа. За цагдаагийн газраас цуглуулсан мэдээллээр бол түүнийг хамаатнууд нь нууж исэн байж болзошгүй байсан. За тийм болохоор баривчлах зөвшөөрөл гаргуулж аваад түүнийг баривчлах ажиллагаанд бол одоо SWAT team оролцсон юм билээ. За учир нь бол тэр эхнэрээрээ дамжуулж надад тесрэх бөмбөг байгаа гэж занал хийлж өөрийг нь баривчлах гэж хэрвээ оролдох юм бол хин ч гэсэн хамаагүй дэлбэлнэ гэж хэлж ийсэн юм байна. За гэхдээ түүнд бол гранат энтер огт байгаагүй. Зүгээр л илүү их айлгахын тулд тэгж хэлсэн нь бол хожим тогтоогцсон. За сүүлдээ тэгээд нөгөөх чинь зүгээр л бууж өгсөн юм байна. За тэгээ Осунаг хорих байр руу шууд аваа явсан. Тэндээ Evet Penaгийн аллагын хэргийн шүүх хурал хүртэл хоригдохоор болсон. За тухайн одоо хорихыг нь болохоор Lerdo гэдэг. Тэгээ энэхүү хориход хоригдчихсэн хоригдол дотор нь яг ямар байдаг талаар ингэж ярьсан байсан. Би Лердод Джейми Осунатай хамт хоригдчихсэн. Энэ уртчлан хорих байр нь хамгийн өндөр хамгаалалттай байгууламж гэж явдаг. 2 хүний камертай автоматар төгжигдэж нээгддэг хаалгатай. Түүний эхний байрлал нь C-Pod Unit 3 байсан. Энэ нь сэтгцэн эмгэгтэй хоригдлуудад зориулсан хэсэг. C-Pod бол хамгаалалтын түвшингээрээ хамгийн өндөр, бас хамгийн аюултай хэсэг гэж авдаг. Ерөнхийдөө бол Лердод хоригддог хүмүүс хамгийн адгийн шаар, алуурчид, хүчирхийлэгчид, танхаа дээрэмчид байдаг. Ер нь тэгээд өөр ямар ч газар байлгах боломжгүй хүмүүс энэ газар ирдэг. Осунагийн эхнэр нь Лердод хэд хэдэн удаа ирж Evet гэх эмэгтэйг яагаад алсныг ойлгохыг оролцсон. Осуна өөрөө надад хэлэхдээ түүний цогцос үнэр орж задрал явагдаж эхлэх хүртэл би хамт байсан гэж хэлсэн. Бас цогцтой нь бэлгийн харилцаанд орж тэндээ метамфетамин хэрэглэсээр байсан гэдгээ хүлээн зөвшөөрсөн. Ерөнхийдөө бол задралын үнэр гарч эхэлсэн болохоор л тэндээс явъя гэж шийдсэн. Хүн алхтаа таашаал авдаг, хар тамхи сексэс ч илүү мансуурал гэж үздэг талаараа ярьж хүн ална гэдэг асар их адреналин шаарддаг гэж ярьсан байгаа. Хоригдчих хугацаанд гадаад төрхөн тэр чигтээ өөрчлөгдөж илүү олон шивэстэй болоод за тэгээд маш их чин хаяж бүрч аимшигтай харагдах болсон гэж одоо тухайн хамт хоригдчихсэн хүн нь ярьсан байсан. Осуна эхнэртэй хандаж би чамааг үнэхээр алчмаар байсан. Гэхдээ хүзөөгч нь боож авах үеэрээ хүүгээ бодоод чадсангүй гэж хэлсэн байдаг. 2012 оны 1 сард шүүх хурлын товыг хүлээж хоригдчих үеэрээ тэр дахиад нэг хүн алахыг завдсан юм байна. За хитрхи чанга дуу чимээ гаргаад байна гэсэн шалтгаанаар өөр нэг хоригдолтой маргалдаж зодон үүсгэсэн байдаг. За тухайн үед л Осуна Tomahawk гэж нэрлэгддэг утгатай. За тэгээд энэ Tomahawk гэдэг нь болохоор хоригдлууд сахлаах усах зориулалттай хутганы эртээ хэсгүүдийг нь ашиглаад хийдэг зэвсэг юм байна. За тэгээд шүдний сойзон дээр дөрвөн ширхэг хутганы эр бэхэлцэн ч гэсэн тохиолдлууд бас одоо байдэм билээ. За ингэснээрээ нүгүр хүзүү гээд одоо эмзэг хэсэг рүү шууд дайрч үхэлд хүргэх аюултай. Тэгээд энэ маргааны үеэр бол Осуна өөрөөсөө хамаагүй тийм том биетэй хоригдол руу эхлээд дайрч цогсон байгаа. За нөгөөх нь цохилтыг нь хаагаад Осунаг одоо хэд хэдэн удаа цохиод одоо газарт бол унгасан. Тэгвэл ямар нэг тийм халуун нойтон зүйл
өөрт нь мэдрэгдэх шиг болоод тэрийг харсан чинь цээж нүүр хүзүү хэсгээс нь одоо их хэмжээний цус гараад эхэлж исэн байгаа. Хүй өөр нь одоо ингээд төрхөн зуур болоод өнгөрсөн юмыг эхлээд ойлгодгүй юм байна л да. Яг тийм зүйл болсон юм байна. За тэгээд хохирогч нүүр хүзүү цээж хэсэгтээ нийт бол 5 газраа гүн зүсэгдсэн. Тэгчээд бүгдийг нь оёхын тулд 67 оёдол тавих шаардлагатай одоо болж исэн билээ. За энэ байдлаараа тэр бол шорон доторх бусад бүх хүнд мессеж өгөхийг зорж исэн. За тэр шорон дотор бол хинээс ч айхгүй, айхаас ч буцахгүй гэдгээ энүүгээрээ харуулсан. За мэдээж тэр бол олон төрлийн сэтгцийн өвчтэй, psychopath тэгээд хин ч энэ хүний ойролцоо байх ёсгүй гэдгийг одоо энэ жишээ харуулсан. Шоронд байсан Осуна бол X их нэртэйгээ холбоотой одоо хэврээ байсан билээ. Тэгээд яагаад ингэж бүх зүйлийг улам замбраагүй болгоод байгаа юм бэ? Зүгээр л чи хэрэгээ ингээ хүлээчгээ, хүлээн зөвшөөрөөд ялаа идлээ гэж хэлэхэд бол шүүх хурлыг хойшлуулахын тулд ингэж байгаа. Тэгээд Ивет Пеняд хийсэн зүйлээсээ болж жинхэнэ шорон руу явах нь ерөөсөө аюулгүй санагдахгүй байна гэж хэлсэн байсан. Шорон болгонд бол өөрийн гэсэн дүрм журам байдаг. За хүүхэд хүчирхийлсэн бол хамгийн одоо адаг доод төвшнийг, тэгээд эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийлэл үйлдсэн бол дараагийн төвшнийх гэж явдаг юм байна. Тэнд зүгээр л чи өөрөө тийм үйлдэл хийхийг сонгосон, одоо үр дагавраа үүрэх ёстой гэсэн хууль үйлчилдэг. За тэгээд Лердо гээд шоронд чөлөөт цаг ихтэй байсан болохоор Осуна бол сатааны зан үйлд сонирхолтой болж камерынхаа шалан дээр пентаграм зурж Ивет Пенягийн гэмт хэргийн газрын гэрэл зургуудыг пентаграмын эргэн тойронд дэлгээд тавьсан байсан. За тэгээд хоол тараах бас одоо аяг тавгийг хураах ажилтай байсан хоригдол өрөөнд нь явж оронгуудаа шууд өөрийн ирэхгүй ухарч өмнө нь тийм мэдрэмж авч байгаагүй ч гэсэн муу ёрын бэлэг тэмдгүүд хаа сайгүй зурсан байснаас нь болоод хүйтэн хөлс асгарахаар ёрын мэдрэмж төрсөн гэдгээ ярьсан байдаг. За шоронгийн одоо харуул хамгаалалтын зүгээс эхэндээ тухайн тэмдэгнүүдийг нь байлгасаар байсан ч гэсэн сүүлд нь цус гэдгийг нь олж мэдсэний дараа эрүүл ахуйн хувьд аюултай гэж үтсэн болохоор бүгдийг нь одоо арилгаж цэвэрлсэн юм байна. За ийм байдлаараа Осуна бол хоригдлуудад бас хорхийн ажилтнуудад ч гэсэн аюул учруулж одоо болзошгүй гэж үтсэн болохоор илүү өндөр түвшний Max Medium гэдэг хэсэг рүү шилжүүлэгдсэн. За тэнд бол хоригдлууд бие биетэйгээ харьцах хориотой өдрийн одоо 23 цаг ганцаарчилсан камерт цоочтой хаалганы цаана хоригддог. За хоригдлууд бол хоорондоо бие биедээ хүрэх, бие биетэйгээ харьцах ямар ч боломж байдаггүй. Өрөөнд нь цементийн сандал шиг зүйл байдаг. За тэгээд хөвөн даавуу хийгээд тийм овоож товоосон болгоод ойцсон гэмээр байдалтай. За тэр нь болохоор ингээд энэ одоо хоригдлуудынх нь орон юм байна. Тэгээ нойлын суултуур бас угаалтуур өөр тэнд нь юу ч байдаггүй. Тийм газар орсон Осуна хорхийн ажилтнуудыг уурлуулах ч юм уу одоо зочоох гэх мэт зүйлсээс таашаал авдаг болоод тэгчээд харуулуудтай албаар марзганаж элдв төрлийн зүйл хийдэг байсан. 7 хоногт дор хаяж 1 за заримдаа 2 удаа камера зориуд усаар дүүргэдэг байсан. Зүгээр л одоо өөрийнхөө зугаагаа гаргахын тулд тэгдэг байсан юм. Бас нэг удаа хулган алаад арсыг нь бараг бүхэлд нь хуулаад ясны бүтцийг нь одоо хадгалж үлдчихэж байгаа мó гэмээр тийм байдалтай нэмгэлцсэн байсан. За дараа нь бол хулганыг арийнх нь 2 хүл дээр босгож тавьж байрлуулад тийм байдалтай одоо хэдэн сарын турш орхичихсан байсан. Max Medium хэсэг рүү шилжсэний дараа түүний эхнэр бол түүнтэй бүх холбоогоо таталсан байлээ. За тэглээгээд нөгөөх нь бол эхнэрлүүгээ холбогдохгүй гэсэн үг биш. Янз бүрийн захидал бичээж, дарамталж өөрийгөө чөтгөрийг шүтдэг хүн гэж зарласан байсан. Сатанизмыг шүтдэг болсноос хойш нүүрэн дээрээ улам олон шивээс нэмж яг энэ хоригдчих хугацаанд бол хамгийн их шивээсийг хийсэн байдаг. Хоригдлуудын дунд шивээсний буу гэж нэрлэгддэг зүйлийг тэд өөрсдөө хийдэг юм байна. За хамгийн амархан арга нь гэх юм бол үдээсний төмөр, за эсвэл бичгийн авчаарыг авч агаад тэгээд шулуун болгож тэнээлгээд хатуу зүйлээр үзүүр гаргацдаг. Дараа нь харандаанд жижиг зүсэлт хийгээд төмрөө шигтгээд утсаар чанга ороогоод за ингэснээр бол гараараа барьж ашиглах шивээсний зөв бэлэн болдго юм байна. За бих хийхин тулд хуванцар зүйл шатааж агаад тортог гаргаж аваад бих болгочдөг. За ингээд шивээсийг өөр дээрээ эсвэл бусдаар зуруулна гэсэн. Осунагийн байдлыг нь харахад бол тэр бусдын анхаарлыг татахыг маш их хичээдэг хүн байсан. За хүнийг ингээд цочоох ч юм уу эсвэл одоо шоконд оруулахын тулд амьдрдаг хүн шиг өөрийнхөө хийсэн гэмт хэргийг бусдад гайхуулж тэрийг нь одоо гайхаж
цочирдоосой гэж хүсдэг байсан байгаа. Энэ хүний талаар одоо мэрэгжлийн сэтгэл судлаачид юу гэж ярьдаг гэхээр Осуна асар их эготой, хамгийн итгээд, хамгийн аимшигтай, хамгийн гаж хүчирхийлэл өгүүлсэн хүн юм шиг бусдад харагдахыг хүсдэг байсан. Batman-ы комикс дээрх Joker-ийн дүртэй адилхан болохын тулд уруулынхаа хоёр талд инээмсэглэл юм шиг шивээс хийчихсэн байсан. Өөрийгөө мянган нүртэй гэж нэрлэх дуртай ч гэсэн яг үнэндээ бол айж сандарсан нэг хүүхэд дотор нь оршиж идэгөө гэж ярьсан байдаг. Мянган нүур гэдэг нь бол бодит зүйл биш. Өөрийгөө хангалттай, хүчтэй гэж мэдрэх, бас бусдад мэдрүүлэхийн тулд өөрийн толгой дотроо зохиосон зүйл. Үнэндээ бол Осуна маш аимхай, энэ зам бага насныхан traumатай нарийн холбоотой гэж тодорхойлсон байсан. За энэ хүний хийсэн гэмт хэрэг энэ хүрээд дуусаагүй. Цаашид дахиад бас аимшигын зүйлүүд болж өнгөрсөн. Тэрийг нь одоо та бүхэнд ярьж өгье. Подкастын ивент тэтгэгч Skin Farm Clinic. Skin Farm Clinic нь арьсны олон төрлийн асуудлыг месийн бус, орчин үеийн техник технологи эмчилгээгээр шийдэж хөгшрөлтийг удаашруулах, аюулгүй натурал эмчилгээг санал болгодог гоо сайхны эмнэлэг байгаа. Хэрвээ та сэвх нөсөө толбой арилгахаар судалж хаашаа хандхаа мэдэхгүй байгаа бол Skin Farm Clinic нь олон улсын стандарт шаардлагыг хангасан clinical laser эмчилгээг 30-40% хямдралтай үнээр санал болгож байгаа юм байна. Та мэрэгжлийн эмчээс үн төлбөргүй зөвлөгөө авах боломжтой. За зөвлөгөөний цаг болон бусад дэлгэрэнгүй мэдээллийг description хэсэгт оруулсан байгаа линк болон утсаар холбогдоод лавлах боломжтой. Сэвх нөсөөндөө баяртай гэж хэлцгээе. Skin Farm Clinic. За Лерто гэж шоронд тэр шүүх хурлаа хүлээж 5 жилээс одоо илүү хугацааг өнгөрүүлсэн. За ингэж удаан одоо шүүх хурал хүлээх тохиолдол ер нь бол бага байд юм байна. За эцэст нь 2017 оны 3 сард Осунагийн шүүх хурлын тов гарсан. За тэгээ шүүх хурал дээр нөгөөх ч өөрийгөө одоо гин буруугүй гэж мэдүүлжсэн. Гэхдээ тангарахны шүүх хурал эхлэхээс хэдэн 7 хоногийн өмнө нэг тохиролцоо хийхээр одоо шийдсэн юм байна. За тэр нь болохоор цаазын ялыг хэрэгсэхгүй болгох нөхцөлтэйгээр гин бурууга хүлээе гэсэн тийм тохиролцоо байсан. За энийг зүгээр энгийнээр бодоод үзэх юм бол одоо үхээсээ айгаад хэрэгээ хүлээж байгаа гэж харагдаж байгаа юм шиг боловч цаагаараа болохоор хохирогч эмэгтэй гэр бүлд бас шүүхийн тогтолцоонд тэгээ өөрийнхөө гэр бүлд дахин нэг удаа зовлон учруулах арга байсан. Хийсэн хэрэгтээ харамсаад ч юм уу тэм төрлийн шийдвэр бол огт байгаагүй. Харин бүх зүйлийг хяналтандаа байлгахын тулд ийм тохиролцоог санал болгосон. Ял оноох шүүх хурал дээр Ивет Пенягийн гэр бүлийнхэн ялангуяа одоо эгчин дуу хоолойгоо өргөж мэдүүлэг өгсөн. За тэгсэн чинь тэр үеэр Осуна бол нүдээ эргэлд өгүүлж, эвшээж гараараа одоо бла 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 гэж байгаа юм шиг тохио үзүүлж эгчийг нь бол шоолж исэн. За эгч нь хөрхи дүүгийнхаа амьдрал бас түүнийг яаж хэрцгийгээр одоо алуулсан талаар яриад байж хахад Осуна баг бүх ярианы явцад ингэж доромжилсан зан авир бол гаргаж исэн. За тэгээ шүүгч ялын тогтоолыг уншиж 2017 оны 5 сарын 15-ны өдөр давж заалдах эрхгүйгээр бүх насаар нь шоронд суулгах ял оноосон. За тэр үеэр ч гэсэн Осуна инээмсэглэж шүүхийг одоо ээлт доромжилж байгаа байдалтай харагдсан. Ингээд хизээч гарах боломжгүй одоо бүх насаараа шоронд суух болсныг нь сонсоод түүний экс эхнэрийн сэтгэлэн тайвширч хожим нь одоо сэтгэл зүйн эмчилгээний тусламжтайгаар PTSD-гээ аажмаар даван туулж хийсэн талаараа бол дурдсан байсан. Ингээд бүх зүйл дуусчихгүй гэсэн чинь бас л үгүй. Түүний дараагийн гэмт хэрэг нь шорон дотор үйлдэгдсэн одоо маш аимшигтай бас хамгийн юм цочирдмоор аллахын нэг байсан. 2017 оны 5 сард ялаа сонссныхын дараа бол түүнийг Коркоран мужийн шорон руу одоо шилжүүлсэн байгаа. За Коркоран нь болохоор Калифорний хамгийн аюултай шоронгуудын нэг гэж авдаг. Олон 10 жилийн турш Америк нэгдсэн улсын хамгийн одоо зартай, хамгийн харгас алуурчдыг хорж ирсэн тийм хатуу шорон гэдгээрээ бол алдартай байна. За Осунаг бол энэ шоронгийн хамгийн өндөр харуул хамгаалалттай хэсэг болох SHU буюу Special Housing Unit гэж нэрлэгддэг хэсэгт бол байрлуулсан. За тэнд нь бас л бусад хоригдлуудтай ямар ч хэлбэрээр харьцахыг хоригдсон юм байна. За тэгээд Коркоран шоронд бараг 2 жил хоригдсныхын дараа камертаа ганцаараа биш хоёулаа байх одоо боломжтой болгоод 44 настай Луис Ромеро гэдэг хүн орж ирсэн байдаг. За Луис Ромеро гэдэг хүн болохоор хүн амны гэмт хэрэгээр ял сонсоод 27 жилийн ял эдэлчихсэн. Тэгээд суллагдахад бол нэлээд ойрхон болцсон хоригдлээс юм байна. Осуна энэ хүнтэй нэг камерт орохыг шууд эсэргүүцэж эцэст нь өөрийн харгас талаа түүнд харуулсан. За нэг камерт байрласнаас хойш 24 цагч хүрээгүй хугацаанд Осуна бол хинээж төсөөлөхөргүй аимшигтай үйлдэлийг хийсэн байдаг.
За мэдээлэлээр дурдсанаар бол нүдийг нь ухаж гаргасан, уушгийг нь авсан, амьд байхад нь хуруунуудыг нь тасдсан, дараа нь толгойг нь салгасан, гэдэс дотроос нь зарим хэсгүүдийг нь гаргаж, гэрлийн суурнаас дүүжилсэн гэж бичигдсэн байсан. Явж ороод тэрхүү дүүжилж тавьсан зүйлүүдийг нь мөрдөгчөд хараад бас ширээн дээр тавьсан байсан нэг аяган дотор хүний эд эрхтэнтэй сандвичийг олсон баг. Хагасыг нь тэгээ бүр идчихсэн байсан. За тэгчээ нөгөөх чинь Ромерогийн цусаар камерынхаа ханан дээр янз бүрийн үг өгүүлбэр бичсэн байсан. За нэгэн дээр нь бол би мянган нүүртэй хүн гэд бичсэн байсан. Бас Осуна камераас гаргах үед хүзөөндөө зүүцэн байсан зүйл нь хүний биеийн хэсгүүд эд эрхтнүүдээр хийсэн гар хийцийн зүйлт юм шиг харагдчихсан. За тэгээд энэ аллахын хэргийн хэрцгий байдлыг улам бүр аимшигын санагдуулчихсан зүйл нь юу байсан гэхээр Осуна энэ бүх зүйлийг ганцхан жижиг сахлын хутгаар үйлдсэн байсан. Хүний бие мах бодийг ингэж хэрчиж бүр ясыг нь хугалж таслана гэдэг бол маш хэцүү. Тэгээд ч тийм жижиг хутгаар тийм их хэмжээний гэмтэл учруулна гэдэг хинээж төсөөлөхөөргүй зүйл байсан. За тэгээд тухайн өдөржин шоронгийн хоригдлуудыг огт гаргалгүй бүгдийг нь төгжсөн байдалтай нам гүм болсон. Тэгээд тэр явдлаас 3-4 хоног өнгөрсний дараа Осуна гэх хүн камерынхаа хамтрагчийг алсан гэсэн яриа дэгдэж эхэлсэн юм байна. Ромеро гэх хүний цогцыг бол Осунагийн камераас маргааш нь өгсөн байдалтай гаргаж авсан юм байна. Энэ талаар цагдаагийн хэлтээс 28 жил ажиллаад зүртэй гарсан шериф хэлэхдээ би ажиллах хугацаанд маш олон аимшигтай зүйлийг харж байсан. Гэхдээ тийм зүйлийг урд нь хизээч харж байгаагүй. Зургийг нэг харахад л дахиж хизээч мартахгүй. Хүмүүсийг битгий үзээрэй гэж хэлдэг байсан. Үнэхээр аимшигтай гэж ярьсан байсан. За энэ хэрэгээс нь дүгнээд харахад бол Осуна хүмүүсийг шоконд оруулахыг хүсэж байгаа нь бол тод харагддаг. Бас би ингээд хамгийн муу нь байхыг хүсэж гин, муугаараа хамгийн шилтгэн, тэг хамгийн хэрцгийнд баймаар хүмүүс намайг мартахгүй санах ёстой гэсэн тийм нэг эго мэдрэгддэг. За энэ нь бол жинхэнэ утгаараа өөрийгөө дэлхийн хамгийн харгас гэмт хэрэгтэн гэж түүхэнд бичигдэж үлдэхийг хүссэн гаж оролдлого байсан. 2021 онд Джейми Осунаг Луис Ромерогийн аллахын хэрэгээр шүүх хуралд оролцох чадваргүй. За өөрөөр хэлэх юм бол ингээд сэтгцийн байдлын улмаас оролцох чадваргүй гэж үзээд эрүүгийн ажиллагааг нь төр зогсоож хойшлуулсан. Гэхдээ дараа нь бол сэтгцийн эмчнэр түүнийг шүүх хуралд оролцох чадвартай болсон гэж дүгнээд хэргийг дахин сэргээсэн билээ. Тэгээд шүүх ажиллагаа 2023 он хүртэл үргэлжилсэн байгаа. Тэгээ яагаад юм мэдхгүй Осуна бол энэ хэрэг дээр бас л гин буруугүй гэж өөрийгөө мэдүүлсээр байсан. За сүүлийн үйлцэн хэрэг дээр бас нэг эвгүй зүйл болсон нь юу байсан гэхээр Осунагийн үйлцэн хэргийг шоронгийн нэг харуул зургийг нь утсан дээрээ дарж авчаад танилуудтай харуулсан чинь нөгөөдөл нь цааш нь сошиал орчинд тараацсан байсан. Тэгээ тэрнээс нь болоод энэ Осунагийн талаарх мэдээллүүд маш эрчимтэй тарж эхэлсэн билээ. За тэгээд хохирогчийн ээж нь бас энэ дээр бол зарга үүсгээд хүүгийнх нь тэгж аимшигтай зэрэмдэглүүлж танигдхийн аргагүй болцсон зургийг олон нийтэд тараалаа гэж шүүгтэлсэн байсан. За энэ нь бол ингээд хохирогчд хүндлэлгүй хандлаа гэдэг утгаараа нэлээд тухайн үедээ шүүмжлэл үлдчихсэн юм билээ. За тэрнээс гадна ингээд шоронгийн ямар ч хамгаалагч харуул өөр бусад ажилчид мөрдөгчд гэх мэт хүмүүс бол иймэрхүү зургийг дэлгэж харуулахгүй байх үүрэгтэй байдаг. Тэгээ нэг тийм зүйл бас болоод өнгөрчихсэн юм билээ. За Осуна гэх хүн бол одоог болтол Коркоран гэх шорондоо ялаа эдэлсэн хിവэрэ байгаа юм билээ. Сүүлийн хэргийнхэн шүүх хурлал 2025 оны 8 сард товлогдох байсан ч гэсэн ахиц дэвшил ерөөсөө гараагүй. Хизээ шүүх хурал гарах нь бол тодорхойгүй байгаа юм байна. Гэхдээ бүх насаараа суух ял нь цаазын ял болж өөрчлөгдөхгүй гэсэн зүйлтэй нүүр тулах байх гэж бодсон. За яг энэ Осунагийн хоригдож байгаа Калифорни мужид цаазын ялтаа муу гэд хааж үзсэн чинь байхын хувьд бол байдаг. Цаазын ял хэрэгждэг мууч юм байлээ. За гэхдээ 2019 оноос хойш мужийн захирагч нь төр хугацаанд энэ цаазын ялыг хэрэгжүүлэхийг зогсооцсон байгаа юм байна. Ингээд яг энэ зогсоосон хугацаанд цаазын ялыг ерөөсөө огт гүйцэтгэхгүй. Гэхдээ ялын шийдвэр нь бол цэцлэгдаагүй хിവэрэ үлддэг гэсэн үг. Цаазын ялтай хэд хэдэн хоригдлууд байдаг ч гэсэн мужийн захирагчийн шийдвэрээр гүйцэтгэх болцсон. Тэрвээ захирагч нь ингээд солигдох ч юм уу хууль нь өөрчлөгдөх юм бол эсвэл буцаад ингээд хэрэгжүүлж эхлэе гэсэн шийдвэр гарчих юм бол бүх зүйл буцаад хэвэндээ орох юм билээ.
За ингээд ийм нэг одог болтол амьд байгаа өөрийгөө мянган нүүртэй алуурчин гэж нэрлсэн гаж итгээд байна. Бага насны хүчирхийлэл за бас өссөн орчин энэ хүнийг буруу зам руу хөтлсөн гэдгийг надаар хэлүүлэхгүй та бүхэн одоо ойлгосон бах. Энэ хүн далуулаагүй амьд үлдсэн цорын ганц хүнийг бол түүний одоо экс эхнэр гэж үздэм билээ. Тэгээ өөрөө ярихдаа бол миний амьдралд Осуна гэдэг хүн урд нь байсан нь үнэн. Түүний хүүхдийг төрүүлж бед хамтдаа амьдарч исэн ч гэсэн тэр зүйлээс бүр мөсөн салж амьд үлдэж чадсандаа би үнэхээр баяртай байдгаа гэж ярьсан байсан. Сүүлийн Орсын шорон нь одоо өндөр харуул хамгаалалттай тэгээ хитрхи харгас хоригдлуудыг ганцаараа ингэ хордог байсан мөртлөө яагаад ингэж сүүлд тэр Осунагийн камерт нь хүн нэмж оруулсныг одоо би бол ерөөсөй ойлгоогүй. Тэгээ Америкуудын хувьд бол ийм байлаар харгас алуурчныг бидний төлсөн татварын мөнгөөр тижээж шоронд амьд байлгах нь утгагүй зөвл хурдан цаазал гэсэн одоо үзэл бодолтой ихэнх нь байд юм билээ. Гэхдээ энэ хүний талаарх мэдээлэл ер нь нэг элбэг одоо сошиал орчинд бол байгаагүй. За тэгсэн ч дээр авах гэж бодсон. За мэдээлэл бэлдэж явах үеэр харин нэг баримтат кино байсан болохоор тэрнээс нь та бүхэнд одоо өнөөдрийн дугаарыг бэлтгэж хүргэлээ. Ойрд бас ийм хэрцгий хэрэг яриаггүй нилээн одоо эвгүй санагдлаа. Ингээд өнөөдрийн дугаартай хамт байсан нийт сонсогчдоо баярлалаа. Та бүхэн амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Мэдээж та бүхэн сэтгэл зүйн амар амгалан хүсмээр байна. Ингээд хэдүүлээ эрх мэгмар гарагт бас нэгэн сонирхолтой дугаараар эргээд уулзъя.